Спутник Монгол 92.5 бизнес эдийн засгийн тэнхлэг нэвтрүүлгийн зочинтой ярилцах цаг нэвтрүүлэг маань эхэлж байна. За өнөөдөр манай зочноор эдийн засгийн хөгжлийн яам хэрэгжүүлэгч түүний одоо нэгдсэн төсөл хэрэгжүүлэх нэгжийн зохицуулагч Инх амар дарга маань хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд манай студид одоо бидний урилгыг хүлээж аваад хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Танд өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. За бид өнөөдөр одоо Инх амар захиралтай бол нэлээд сайхан томоохон төслийн тухай иргэд сонсогчдоо хүргэнэ гэж бодож байгаа. За эхлээд би товч ямар ч байсан танилцуулъя. Одоо Монгол улс болон Азийн хөгжлийн банк хооронд 2023 оны 2 дугаар сарын 28-ны өдөр байгуулсан аймаг сумын бусжилсан ногоон хөгжлийн одоо хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрийг за Монгол улсын засгийн газар одоо өргөн мэдүүлснээр улсын их хурл сойрхон баталсан байна. За ингээд аймаг сумын төвүүдийн бусжилсан ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр нь тогтвортой, уур амьсгалын өөрчлөлтөнд дасан одоо зохицох чадвартай, нүүрс хүчлийн ялгарл багтай. За хүн ам амьдрах одоо юм таатай нөхцөлийг бүрдүүлсэн аймаг сумын төвүүдийг хөгжүүлж хөдөө аж ахуйн бизнес ногоон хөгжлийг дэмжиж за тухайн бүс нутгийн одоо хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний хангамжийг нэмэгдүүлэх юм зорилготой байна. За ингээд Монгол улсын баруун 3 аймаг Баян Улгийн улс ховд аймагуудад эхний ээлжинд за цаашид Монгол улсын хэмжээнд 17 аймгийн 76 суманд одоо хэрэгжих ийм маш том төсөл байгаа тийм ээ. За ингээд уур амьсгалын одоо санхүүжилт болон хувийн хвшлэг хөрөнгө оруулалтын тэр механизмыг дэмжиж ажиллаад за хөтөлбөр бол 2023-аас 2033 онд одоо 10 жилийн хугацаанд бол Азийн хөгжлийн банкны олон шатлалт санхүүжилтийн шугамар одоо санхүүжигдэх юм байна. За энэ талаар энэ төслийн талаар тантай дэлгэрэнгүй сайхан ерөнхий одоо үзэгч сонсогчдоо хүргэх үүднээс таныг өрсөн. Тэгэхээр энэ хэрэгжүүлэгч агентлагууд байгууллагууд бол Монгол улсын засгийн газар, эдийн засгийн хөгжлийн яам, Азийн хөгжлийн банк, Европын холбоо, тэгээд Европын хөгжлийн банк байгаа. Тийм ээ. За энэ дэр уур амьсгалын бас ногоон сан. Тий, ногоон сан нэглээд орсон. Энэ одоо төслийн талаар одоо манай сонсогчдод эхлээд та танилцуулаач гэж. За өнөөдрийнхээ сонсогч үзэгчдийн энэ өдрийн амгалан айлтгая. За миний буй бол эдийн засгийн хөгжлийн яамны нэгдсэн төсөл хэрэгжүүлэх нэгжийн зохицуулагчаар одоо ажиллаад 3 сар орчин болж байна. За энэхүү одоо Азийн хөгжлийн банкны СТЕП гэдэг нэртэй аймаг сумдын одоо бусчилсан ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр маань дөрөв таны хэлсэнчлэн 2023 онд бол Монгол улсын их хурл зээлийн хэлцээрийг баталж 2024 онд бол засгийн газар Азийн хөгжлийн банктай эхний үе шатны 270 сая долларын гэрээг байгуулж одоо энэ төслийн яг эхлэл эхэлсэн 24-с 30 он 3 он хүртэл 10 жилийн хугацаатай 3 үе шаттай дотроо бол бас 4 бүрэлдэхүүн хэсэгтэй юм. Монгол улсын хэмжээнд одоо хэрэгжиж байгаа томоохон төслүүд болох газрын тосны бүтээн байгуулалтын том төслийн дараа орж байгаа мөнгөнд дүнгээрээ тооцогдож маш том төсөл. Нийтдээ бол энэ төслийн хүрээнд бол 735 сая долларын санхүүжилттэй. За үүн дотроо бол ингээ Азийн хөгжлийн банк тухайлбал 270 сая доллар, 3 сая долларын 270 сая долларын зээл, за 3 сая долларын буцалтгүй тусламж, за мөн одоо уур амьсгалын ногоон сангаас бол 130 сая долларын зээл, 45 сая долларын буцалтгүй тусламж, Европын хөрөнгө оруулалтын банкнаас 150 сая долларын зээл, 30 сая долларын буцалтгүй тусламж. За мөн одоо Монгол улсын засгийн газрын хариуцах одоо нэмцүүд гайлын татврын чөлөөлөлтүүд, газар чөлөөлөлттэй холбоотой гарах зардлууд гэх мэтчлэн нийтдээ бол 735 сая долларын өртөгтэй юм томоохон хөтөлбөр. Энэ хэрэгжилтийг бол эдийн засгийн хөгжлийн яам түүний одоо нэгдсэн төсөл хэрэгжүүлэх нэгж бол ингээд зохион байгуулж зохицуултыг хариуцж ажиллаж байна. Одоо энэ нэгдүгээр үе шат аймаг сумын тэр бүсчилсэн ногоон хөгжлийн одоо хөрөнгө оруулалтын хөтөлбөр гээд нэгдүгээр үе шатанд бол 270 сая долларын одоо энэ зээлийн санхүүжилтээ бол автсан гэрээ хийгдсэн байгаа тий. Тэгээд одоо хоёлаа энэ нэгдсэн төслийн одоо хэрэгжүүлэх нэгжийн тухай эхлээд сонсогчдоо сүргийн нэгдсэн одоо төслийн нэгж гэж одоо яг ямар байгууллага байна вэ? Тийм. За өнөөдөр гэтэл одоо Монгол улсын сангийн яам
За Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк зэрэг томоохон одоо энэ санхүүжүүлэгч болон одоо доноруудтай төрийн ордонд бас өнөөдөр энэ төсөл хэрэгжүүлэгч байгууллага нэгжүүдтэй бас ийм томоохон хурал хийлээ. Тэгэхээр энэ хурал дээр бас сангийн яамнаас танилцуулга дээр өмнө нь бол одоо ингээд олон улсын түншүүдтэй бол туц бүрд нь одоо энэ төслийг хэрэгжүүлэх нэгжүүд төсөл дээр нь эсвэл одоо яамнаас тухайн салбараас одоо байгуулагдсан одоо ийм төслийн нэгжүүд хариуцаад маш одоо олон хүний бүтэц оронтойтой маш олон одоо сая долларын одоо бас зардалтай ингэж одоо энэ төслийг хэрэгжүүлэх ажлууд зохион болгож ирсэн. За үүнийг бол одоо 2025 оны 10 сарын 1-ээс одоо сангийн яам тодорхой журам гаргаад за эдгээр төслүүдийг энэ салбараар нь хариуцсан одоо яам болгон дээр бол энэ төслийн хэрэгжилтийг нэгдсэн байдлаар тухайн салбарт хэрэгжиж байгаа одоо төрөл бүрэлдэхүүн төслүүдийг одоо хариуцах нэгдсэн төслийг хэрэгжүүлэх нэгжийн одоо бүтцүүдийг бий болгоод тэрүүгээрээ дамжаад одоо тухайн одоо яам дээр тухайлбал одоо хөдөөж байгаа юм дээр 4 төсөл Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк ч гэдэг юм уу те. 4 төслийг л хариуцж байгаа нэг одоо бүтцтэй болгосон. Тэгээ энэний одоо бүтц оронтойг нь одоо сангийн ямар батлуулаад тодорхой хэмжээний одоо цалин одоо хөлсөөр ажиллах гэрээг нь хүртэл одоо ингээд нэгдсэн журмаар ингээд тогтоогоод нийт улсын хэмжээнд 44 одоо ийм төслийн нэгж байсныг өнөөдөр бол 17 болгож зөөрүүлсэн багассан байгаа. За үүнийг дагаад бас жилийн хугацаанд үнэтэй холбоотой 10 гаруй тэрбум төгрөгийн одоо төсвийн хэмнэлт хийсэн байна. Тэгсэн мөртлөө үйл ажиллагаа нь бас одоо сайжирсан байна гэсэн ийм ерөнхий үндсэн дүгнэлт гарсан. За эдийн засгийн хөгжлийн яамны дэргэдэх нэгдсэн төсөл хэрэгжүүлэх нэгж бол одоогор бол 21 хүний бүтц оронтойтой үйл ажиллагаа явуулж байна. За дотроо манай төсөл маань бол нөгөө дид бүтц, хөдөө аж ахуй, за хөнгөлтийн зээл гэсэн үндсэн гурван бүрэлдэхүүн хэсэгтэй учраас одоо энэ салбар дунд хэрэгжиж байгаа томоохон төсөл учраас эдийн засгийн хөгжлийн яам дээр бол энэ төслийн гол зохицуултыг бол хийхээр одоо Азийн хөгжлийн банкны нэг төсөлтэй степ төсөл буюу саяны бидний хэрэгжүүлж байгаа хаймаг сумын бүсийн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн энэ төслийг бол ингээд хэрэгжүүлээ явж байна. Энэ 735 сая $, одоо нийтдээ санхүүжилттэй энэ томоохон төсөл бол одоо газрын төсний төсөл ч одоо бүр тэрбум гаруй доллар байдаг. Тэрний 6 тэрбум доллар. 1.6 тэрбум байна. Тэгэхээр зэрэг яалтчгүй хоёр дахь маш томоохон төсөл мэдээж үе шат толонтой. Мэдээж эхний одоо энэ үе шат хэрэгжиж эхэлснээр энэний үр дүн гүйцэтгэлтэй холбоотой дараагийн үе шат одоо хэрэгжих эсрэг түүнд одоо гүйцэтгэлтэй холбоотой асуудлууд гарах бах тий. За тэгвэл одоо бид эхний ээлжинд энэ баруун бүсийн дид үтц тэгээд давтцам бас дид үтцийн одоо энэ сүлжээг хөгжүүлэх аймаг хооронд ч юм уу улс одоо дамнасан худалдааны коридорт холбонд ч гэдэг юм уу энэ төслийн бас одоо ач холбогдол нь энэ байх гэж бодож байна. Тэгэхээр баруун одоо бүсийг эхлээд сонгож авсны шалтгаан юу вэ? Энэ төслийн одоо эхлүүлэх анхны асуудлууд бол бүр 2016-7 оноос яригдж байгаад анх яригдж байгаад 2019-20 онд бол энэ төслийн анхны тэзүүг бол одоо японочууд боловсруулсан. За энэ дээр бол барилга байгууламж, дид бүтцийн асуудлууд, зам хөдөө аж ахуйн асуудлууд гэд нэлээд томоохон одоо асуудлыг ярьж байгаад цогцоор нь одоо энэ баруун 3 аймагт баруун бүсд бол энэ одоо энэ хүн амын одоо илүү одоо энэ бүс нутагт илүү одоо нэг хотоос шилж хөдөлгөөн их байна. Уур амьсгалын их өөрчлөлт их байна. Эрсдэс уур амьсгалтай байна. Бэлчээрийн доройд хамгийн их байна. Гэдэг. За тэгээд энэ судалгаанууд дээр үндэслээд эдгээр аймагуудыг бол эхний үе шатанд сонгосон. Дид үтцийн хувьд бол 3 аймгийн төв. За мөн одоо Баян-Улаан аймгийн Дэлгэн сум, Увс аймгийн Баян үлгийн сум гэдэг үндсэн дид бүтцийн хөрөнгө оруулалт хэрэгжүүлэхээр бол 3 аймгийн төв 2 сум. За одоо аж ахуйн бүрэлдэхүүн хэсгээр бол энэ 3 аймгийн 34 сум хамрагдахаар тооцоо судалгаанууд нь гараад тэгээд эхний зээлийн хилцээр бол байгуулагдсан байгаа.
Энэ тэгээ баруун одоо 3 бүсд бол одоогийн байдлаар нөгөө ихний нэгдүгээр үе шат нь одоо яг ажил хэр явж байна, одоо явцсан хэр вэ? За манай одоо зохицуулж байгаа төслийн хүрээнд бол дөрвөн биес 2024 оноос эхлээд хэрэгжээд одоо өнөөдөр 2026 он талдаа өнгөрч байна. За энэ хугацаанд бол бас нэлээд энэ төслийн бэлтгэл ажлыг хангахтай холбоотой өөрөө энэ нэлээд томоохон төсөл учраас бэлтгэл ажилдаа хангахтай холбоотойс нэлээд цаг хугацаа алдсан. За мөн одоо энэ түрүүн хэлсэнчлэн нөгөө төслийг хэрэгжүүлэх нэгжийн бүтцгэн байгуулалт хүний нөөц за тэгээ энэ төслийг хэрэгжүүлэх томоохон бас нөгөө зөвлөх компаниудыг сонгон шалгаруулах гэх мэт одоо ажлууд бас нэг тодорхой шалтгаануудын улмаас бас ингээд удаашрсантай холбоотой бас төсөл маань яг эхлэх гэж бол бас цаг хугацаа алдж байна. Гэхдээ бол бас энэ 2026 он гараад 2026 оны 1 сарын 1-ээс бид нар саяны нэгдсэн төсөл хэрэгжүүлэх нэгжийнхаа одоо 21 оны хүрний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж эхлээд одоо хүний нөөцийн бас одоо хууль ном журмын дагуу бас бид нар бүрдүүлээд за эдийн засгийн хөгжлийн яам дээр бол манай төслийн удирдах хороо бол байгаа. Удирдах хорооны дарга маань бол одоо эдийн засгийн хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дарга. За манай төслийн захирал бол эдийн засгийн хөгжлийн яамны төрийн захиргааны удирдлагын газрын дарга ахалдаг. За тийм 9 хүний бүрэлдэхүүнтэй удирдах хороогоо бол одоо энэ ажлыг эрчимжүүлэх за энэ нэгдсэн төсөл хэрэгжүүлэх нэгжийн одоо энэ үйл ажиллагааг одоо эрчимжүүлэх шаардлагатай гэдэг ийм асуудлуудыг тавьж за энэ төслийн нэгжийн одоо ажиллах нөхцөл бололцоо за одоо энэ удаашрч байгаа ажлуудын шалтгаан нөхцлүүдийг бас нэлээд нарийн авч үзэж бидний 2026 оны үйл ажиллагааны төлөвлөгөө төсөв санхүүжилтийг бол одоо баталж өгсөн. За үүнтэй холбоотой бас тодорхой шийдвэрүүдийг энэ ажлыг эрчимжүүлэх тодорхой шатны шийдвэрүүдийг хурдан гаргахад бол бас эдийн засгийн хөгжлийн яам төслийн удирдах хороо бол маш одоо бид нарыг өөртөө маш эрчимтэй ажилласан. Мөн одоо төслийн нэгжийг шахаж байна. За мөн одоо төслийн хэрэгжүүлэх одоо зөвлөх компаниудыг бол хурдан ажил оруулах дээр бол нэлээд сайн шахаж ажиллаж байна. За яг манай төслийн хувьд яг өнөөдрийн байдлаар яг үнийг хэлэхэд бол бас Азийн хөгжлийн банкны усны төсөл хамгийн одоо удаашралтай эрсдэлтэй юм төслийн одоо чагсаалтанд орсон байгаа. Тэгэхээр одоо Монгол Улсын засгийн газар нэгэнт одоо ийм баг хүүтэй ийм сайхан их усүртэй томоохон зээл одоо энэ том төслийг бол амжилттай хэрэгжүүлэх шаардлагатай. Нэгэнт одоо энэ газрын доройт бол одоо ур амьсгалын өөрчлөлт нэрвэгдсэн хүн амьтан одоо амьдрахад одоо таатай бус нөхцөлийг өөрчлөх за тэр алс бус нутагт байгаа одоо энэ малчтын орлогыг нэмэгдүүлэх үүнийг дагсан одоо энэ бэлчээрийн дороотлыг бууруулах за үүн рүү чиглэсэн бас оновчтой одоо санхүүгийн механизмыг бий болгох гэдэг маш том одоо зорилгоодыг хүлээсэн төслийг бол яаралтай эрчимтэй үр дүнтэй эхлүүлэх ажилд нь оруулах шахаж ажиллах тэгжээж бид нар бас энэ төлөвсөн ажлуудаа оновчтой зөв эхэлжээж Азийн хөгжлийн банкны саяны эрсдэлтэй төслийн жагсаалтаас гарах ийм зорилтыг бол одоо өмнө тавиад ажиллаж байна. Чухал том төсөл экосистемийг одоо тэр чигээр нь хамгаалах тэгээд ногоон хөгжил гэл ингээл маш олон юм ярьж болно л да. Энэ яагаад эрсдэлтэй ийм юунд орчих вэ? Энэ нөгөө уг нь бол нэлээ эртнээс яригдсан бас удаашрсан гэж ярьлаа шүү дээ. Та нөгөө бэлтгэл ажлын хувьд ч гэсэн уг нь бэлтгэл ажлаа хангачаад бид одоо санхүүжилтээ авсан гэж бол ойлгоод байгаа л да. Тийм тэгэхээр өнөөдөр бас нөгөө түрүүн би хэлсэн сангийн Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк гэдэг доноруудтай хэлж байгаа уулзалтан дээр бас одоо энэ Монгол улсад хэрэгж байгаа зөвхөн одоо энэ степ төсөл биш. Ер нь Монгол улсын хэмжээнд хэрэгж байгаа нийт төслүүд ер нь ягаан удаашрч байна. Ер нь энэ төслүүдийг хэрэгжүүлэхэд ямар асуудлууд тулгарч байна. За ямар юмнууд одоо жишээ нь ямар ажил нь үр дүнтэй байна. Ямар одоо асуудлаас болж энэ төслүүдийн удаашрч байгаа асуудлууд гарч байна гэдэг талаар бас нэлээд үнэлт дүгнэлт өгсөн юм хуралсан. Тэгээд энэ дээр яригдсан ч гэсэн нэг асуудал бол аливаа төслийг хэрэгжүүлэхэд нөгөө бэлтгэл ажил хийх хугацаа бол одоо энэ манай том төслийн хувьд бол бас өөрөө дотроо 3 том бүрэлдэхүүн хэсэгтэй дэд бүтц гэдэг маань хөрөнгө оруулалтын ажлууд маань бол одоо тэдүү зураг төсвөөс ахгуулад тендер зарлах байгаль орчны одоо наривчлсан үнэлгээ юмнууд хийгдэх гээд анх энэ чинь 2019-20 онд тэзүүн хийгдсэн зураг төсөв нь
тооцоо судалгаанууд нь хийгдсэн төсөл маань одоо өнөөдрийн 2026 оны төвшөнд тийм одоо тэр эдийн засгийн үндслүүдийг зардал тооцоог дахиж шинжлэх ийм асуудлууд гарч ирж байгаатай холбоотой төслийн юм удаашрлууд байна. За энэ дээр бол бас тэр мэрэгжлийн зөвлөх одоо компаниг бол бас Аз хөгжлийн банкны одоо журам заасан худалдаа авах ажиллагааны хүрээнд бид нар ингээд зохион байгуулахаар худалдаа авах ажиллагааны хугацаа бол бас нэлээд шаардсан. Томоохон одоо зөвлөх компани шалгуулж байгаа учраас цаг хугацаа алдсан юмнууд байгаа. Гэсэн хэдиж одоогоор бол манай төслийн хэрэгжүүлэх нэгжийн хувьд бол 3 бүрэлдэхүүн хэсгээр гурван дээр нь одоо зөвлөх компаниудаа бол ингээд сонгон шалруулад ажилд нь оролцсон. Нэлээд одоо төслийг бол эрчтэй хөдөлгөх ийм боломж өртсөн ингээд явж байна. Тэр Аз хөгжлийн банкны нөгөө эрсдэлтэй төслийн юунд орсон шалтгаан нь юу? Яг юунаас болоод орчод? Тэгээ төсөл удаашрж байна. Тэгээ санхүүжилтээ ашиглахгүй байна. Тэгээ бодиттой бас үр дүнтэй одоо нөгөө санхүүжилт гарахгүй ингээд удаашрж байна. Бид нар одоо зээлээ өгмөрөн та нар одоо энэ хурдан зээлээ ашиглаач наад хөрөнгө оруулалтын ажлуудыг эхлүүлээч хийгээч гэдэг ийм л учир шалтгааны үүднээс нөгөө санхүүжилтээ хэрэглэж ашиглаж чадахгүй байгаа маань одоо эрсдлийн түвшинд авчиж. Гэхдээ эхний үе шатын 270 сая доллар чинь санхүүжилт нь орж ирээ гэрээ хийгдсэн байгаа. Тэн гэрээ хийгдсэн. Тэгээ сая танах бас нөгөө Дархан аймагт нэг танилцуулга бас өдрөлөг болж байсан. Тий. Энэ дээр нөгөө баруун бүсийнхаа одоо яг хийх ажлыг ер нь энэ баруун бүсд одоо хийгдэх энэ ажил одоо яг дээд бүтэц одоо зам барих гэдэг нь эсвэл эдийн засгийг хөгжих одоо ийм ач холбогдолтой байгаад байна уу? Тэгээ одоо яг хэд төслийнхаа нэг задаргаар руу орж үзэх юм бол энэ чинь түрүүн бид дотор 3 бүрэлдэхүүнтэй гэсэн тийм. Нэгдүгээр бүрэлдэхүүн маань одоо энэ сонгогдсон аймгийн төвүүд. Мөн одоо сонгогдсон сумууд дээр дид үтс буюу дулаан хангамж, захилгаан хангамж, за мөн одоо цэвэр бохир ус, орлогод нийцсэн орон сууц, цэвэрлэх байгууламж, орлогод нийцсэн орон сууц. Зарим одоо зам гүүрийн асуудал, үерийн далан, хог хаягдлын энэ нэгдсэн одоо энэ төвлөрлийг одоо шийдэх гэх мэтчлэн одоо дид үтсийн маш олон тухайн аймаг орон нутгийн одоо иргэдийн амьдрахад тэр орчныг бүрдүүлэхэд шаардлагатай шийдэж чадахгүй байгаа тэр дид бүтцүүдээр бид нар хөрөнгө оруулалт юм. Тэгэхээр энэ маань дагаад дандаа техник эдийн засгийн үндэслэлтэй байгаль орчинд нөлөөлөх үнэлгээтэй дагаад энэ зураг төсөв батлагдсан зураг төсөвтэй бэжэж нөгөө хөрөнгө оруулалтын ажлууд маань тендерүүд маань зарлагдаад явагдах ёстой. Тэгвэл энэний одоо тэзүүг шинжлэх, ажлын даалгавар боловсруулах, замун одоо зураг төсвийг хийх одоо зөвлөх компаниудаа бол бид нар одоо гэрээг нь байгуулаад ажилд нь оролцсон. За маргааш өглөөх манайх яг одоо зураг төсвийн компанитайгаа эхний одоо зөвлөх одоо дид үтсийн зөвлөх компаниудтайгаа одоо орон нутагт бас ажиллах манай дид үтсийн бүрэлдэхүүн хэсгийнхээ ажиллах гэж байна. За мөн хоёрдугаар бүрэлдэхүүн хэсэг бол ерөөсөө энэ мал аж ахуй. Энэ төслийн маань хамгийн гол үзүүлэлт нь одоо нүүрс хүчлийн одоо уур амьсгалын өөрчлөлтөд нөлөөлж байгаа юм бол одоо энэ нүүрс хүчлийн ялгарал өндөр байна. Энд бол одоо Монгол улсын дээр бэлчээрийн дац хэтрэлт одоо сүүлийн үеийн уур амьсгалын өөрчлөлт за тэгээ энэ малын толгой малчтын орлого за түүхийн эдийн сүлжээ, өртгийн сүлжээ, нэмэн өртөг гэдэг энэ хөдөө аж ахуйн салбар бол одоо энэ нүүрс хүчлийн хин ялгаралд хамгийн их одоо том нөлөө үзүүлж байна. Энэ чиглэсэн хөдөө аж ахуйн том бүрэлдэхүүн хэсэг байгаа. Энэний одоо бас сая зөвлөх компанид нь бол одоо Аслын хөгжлийн банк за эдийн засгийн хөгжлийн хамтаа ингээ гэрээг байгуулчлаа. За ирэх нэгд өдөр одоо энэ гүйцэтгэх компани шалгасан энэ японочууд бол ирсэн байна. Бид нар бол нэгд өдөр ажлын хуулцалт ер нь эхний ажлын төлөвлөгөөнд орох гэж байна. Тэгэхээр энэ рүү чиглэсэн баруун бүсийн 34 аймагт бол бид 34 суманд бол бид нар ингээ ажиллана. За 3 дугаар бүрэлдэхүүн хэсэг маань бол уур амьсгалын манай одоо төслийн нэг санхүүжүүлж болох одоо олон улсын уур амьсгалын ногоон сан. Тэрний эхний үе шатанд хэрэгт 37.5 сая долларын одоо зээлийг Монгол улсын хөгжлийн банк за түүний охин компани болох DBM Asset Management гэдэг охин компаниуд дамжуулж энэ бүсийн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын сан гэж байгуулж агаад за түүгээрээ дамжуулаад арилжааны банкудаас сонголт хийж агаад тэгээ саяны одоо энэ бэлчээрийн дааз энэ уур амьсгалд нөлөөлж байгаа. За энэ малчтын
орлогыг сайжруулах, энэ өртгийн сүлжээг бий болгох, малын ашиг хэмжээг цаашлаад одоо энэ бүтээгдэхүүний боловсруулалтын шатыг ахиулах, улмаар одоо эцсийн бүтээгдэхүүн хийж эдгээр баруун бүс нутгаас ямар бүтээгдэхүүн экспортлж болох вэ гэдэгт чиглэсэн 3 төрлийн малч хоршоод жижиг бизнес эрхлэгч зориулсан зээл, дунд шатны одоо боловсруулах үйлдвэрүүд малчтын хоршоод аж ахуй нэгжүүд зориулсан зээл, за мөн одоо бүтээгдэхүүн экспортлох гэж байгаа томоохон бас аж ахуй нэгжүүд зориулсан том хэмжээний зээлгэн дотроо бол 3 төрлийн зээлтэй бас нэлээд хөнгөлөлттэй нөхцөлтэй юм урт хугацаатай бол зээлийг бол ингээ олгоно. Тэгээд энэ гурван бүрэлдэхүүн хэсэг дотроо энэ бүрэлдэхүүн хэсэг нь гурван хоорондоо уялдаатай. За тэгээд энэ төслийн эцсийн үр дүн бол ерөөсөө нүүрс хүчлийн бууруулж энэ бүс нутагт эндээс карбоны зах зээлд нэвтрэхийн боломжийг гаргаж ирж карбон кредит гэдэг энэ одоо энэ бас нэг энэ уур амьсгалд нөлөөлж байгаа зүйлийг бол бас Монгол улсын зах зээлд бий болгож. Тэгэхээр энэ ч нөгөө эхний үе шат манд одоо 2024-өөс 29 он гэдэг байгаа нөгөө 3 үе шат үйлчилсэн байгаа шүү дээ. Тэгэхээр 24-өөс 29 оны одоо дид үтцээ одоо энэ нөгөө зам гүүрээ барьж ах явцдаа энэ саяны зээлийн асуудлууд ярих уу? Энд чинь одоо нөгөө баруун бүсийн чинь одоо энэ нөгөө КПК орнууд шүү дээ. Одоо Төв Азийн одоо 11 орн байгаа КПК улс орнуудтай холбох коридор болгоод ингээд бизнес эрхлэгчдийг экспортыг одоо нөгөө нэмүү өртөг шингээсэн бүтээгдэхүүн болгоод гаргах ч юм уу. Энэ тал дээр дид үтцээ зохион байгуулчвал ард иргэдийн амьдрал бизнес ээлтэй экспортыг нэмэгдүүлэх эдийн засгийн өсөлт гэдэг ингээд цаашдаа ард иргэдэд л өгөөчтэй юм үйл явц болох гэдэг юм л да. Тэгэхээр энэ 24-өөс 29 ондоо амжиж багтах уу энэ? Тэгээ эхний үе шат бол 24-өөс 29 он гээд бид нар бол энэ сонгогдсон бүс нутагт энэ 270 сая долларыг зарцуулах шаардлагатай. Тэгээ нөгөө ягаад асуусан гэхээр нөгөө түрүү хугацаа алдсан гэдсэн шүү дээ. Тэгэхээр зэрэг хугацаа алдчихад дахиад яг энэ үйлчилсэн энэ он нь одоо 24-өөс 29 гэхээр одоо баг ингээд 26 7 он болох гэж хаад амждаг болов уу яадаг бол гэсаад болоод ер нь энэ ажил удаашрах ингээд нэг томоохон төслүүд гацах одоо яг ингээд нөгөө саяны Азийн хөгжлийн банкны эрсдэлтэй одоо ийм төсөлд одоо ордог ч юм уу ийм алхмууд ганцхан энэ төсөл биш л дээ. Ер нь ингээд олон юм дээр ингээд гацаад байдгийн шалтгаан ер нь юу байна? Та юу гэж боддог вэ? Харин тэр гацаад байдаг шалтгааныг бол өнөөдөр ярьж байгаа өнөөдрийн хурал дээр ч ярьж байгаа асуудлууд бидний одоо хэрэгжүүлэх ажил дээр ч гэсэн тулгарч байгаа асуудлууд бол энэ төслийн бэлтгэл ажлыг хангахад одоо Монгол улс бэлэн биш байна. Энийг өөртөө сайтар одоо шинжилгээ ухааны байгууллагуудтайгаа гэх юм уу одоо төр хувийн хвшил хамтарч байгаа гэх юм уу энэ одоо ямар ашигтай ямар одоо төслийг бид нар ямар зорилгоор хэрэгжүүлэх гэж байгаа юм бэ? Тэгээд төслийг бол яавал хурдан хэрэгжих юм бэ гэдэг дээр бэлтгэл ажил. Тухайлбал дид үтцийн хөрөнгө оруулалтын бол заавалч өдөр зураг төсөв техник эдийн засгийн үнэл байгаль орчинд нөлөөлж байгаа үнэлгээнүүд нь бүрэн хийгдсэн. Үнэхээр одоо ач холбогдолтойгоо эренбэлдсэн юм байж ич төслийн гэрээг улсын хурлаар батлуулаад дараа нэгж нь яг тэр бэлэн төслийг ингээд хэрэгжүүлээ явах шаардлагатай юм байна гэдэг л дээр л тулж байгаа та. Тэгэхгүй одоо ингээд бид нар 19-20 онд ингээ хийгдсэн тэзүү тэгээд аргашаа хойшоо улсын хурлаар одоо зээлийнх нь хилцээ батлагдах хүртэл 23 он. За тэгээд засгийн газар эхний үе шатны зээлийн хилцээр хийх гэж 24 он. За тэгээд энийг хэрэгжүүлэх нэгж одоо Аз хөгжлийн банк энэ нь бол чинь 25 оноос гэдэг ч юм уу. Ингээд одоо яг хэрэгжүүлэхлээр 19-20 оны тухайн үед гаргаж ирсэн зураг төсөв тэзүү бол ингээд үнэлгээ нь дахиж хийгдэхгүй бол зөндөө олон юм өөрчлөгдөж. За энэ л гол шалтгаан болоод байгаа л да. Тэгэхээр энийг бол одоо яарвчлах тэр тусмаа энэ том төсөл учраас бид нар засан залруулаад хурдан одоо яг хугацаанд нь үе шат бүр дээр бид нар хийж ээж эхний үе шатыг бид нар амжилттай эхлүүлж ээж хийж гүйцэтгэж тайлангаа өгчээж дараагийн одоо жишээ нь 735 ч үлдэж байгаа 410 сая доллар дээр Монгол улсад зээл өгөх үгүй юу гэдгээ хүртэл шийдэх төвшөнд байгаа учраас бид нар энэ үе шатыг маш одоо үр дүнтэй хэрэгжүүлж бид нар одоо Аз хөгжлийн банкнд Монгол Улсын засгийн газрын өмнө одоо хэрэгжилтийг хангах зайлшгүй шаардлагуудны өмнө тулгарч байгаа юм. Тий одоо энэ нөгөө
тухайн бэлтгэл ажлыг тэгээ хаана хариуцах байсан. Ер нь альва нэг төсөл хөтөлбөрийг ингээд хаана бас нэг хариуцлагатай байхгүй бол санхүүжилт нь авчгаад одоо бэлтгэл ажил дээр утсан гэдэг шалтгаан сонсохоор надад бол бас жоохон харамсалтай л байна л да. Хин ч хариуцлага үлээхийн хаана тэрийг бэлтцсэн байх хэрэгтэй байсан гэдэг ингээд олон асуудал гарна. За яг энэ бол яг одоо та хоёрын ярианд бол одоо тэгээд өнгөрлөө гэдэг шиг өнгөрсөөр одоо энэ өөр том дүнтэй төсөлтэй. Тэгээд дэд үтцэх гэхлээр барилга байгууламж гэдэг одоо барилга хот байгуулалтын салбар оролцохоор нөгөө талд хөдөө аж ахуй, бэлчээрийн менежмент, малчтын орлого, мал аж ахуй, малын эрүүл мэнд гэхлээр хөдөө аж ахуйн салбар. Завуур амьсгалын өөрчлөлттэй цагуур за энэ бэлчээртэй холбоотой бас байгаль орчны асуудлууд гэдэг. Энд чинь үндсэндээ бол нэг 2-3 салбар дундын том төсөл учраас хариуцлагын хувьд бол энэ чинь ингээд эдийн засгийн хөгжлийн яам дээр одоо салбар дундын учраас ингээд зохицуултын нэг явж байгаа. Энэ хөдөө аж ахуйн талаар, мал аж ахуйн талаар та бас сая дурдлаа. Тэгэхээр яалтчгүй Монгол улсын хувьд бол одоо хамгийн том онцлог бол хөдөө аж ахуйн мал аж ахуйн хөгжүүлэлт ерөөсөл бидний хөгжлийн тулгуур юм байгаа тийм ээ. Тэгээд ялангуяа баруун бүсийн аймагуудад одоо бэлчээрийн даавц одоо малын ашиг шим хит олон малтай үр ашиггүй бол бас хэцүү. Ингээд одоо нэг саяны хэрэгжүүлэх гэж байгаа төсөл хөтөлбөр шуурхаа яваад эхлэх юм бол энэ дээр бас айгүй том өөрчлөлт гарах байхаа гэж бодож байна. Ер нь та яг энэ эхний үе шатыг хэрэгжүүлэхэд одоо хамгийн тулгамдж байгаа одоо гацчих вэ, яачих вэ гэж одоо санаа зовж байгаа асуудал юу байна вэ? За бид нар бас энэ 7 хоногт ер нь энэ төслийн нэг жоохон үйл ажиллагаа хэрэгжүүлэх гэж байгаа ажлынхаа талаар бол одоо Монгол Улсын тэргуун шадар сайд, эдийн засгийн хөгжлийн сайд, энх хоёр сайд бол бид нар танилцуулга хийсэн. Танилцуулга дээрээс бид нарт бас нэлээд тодорхой чиглэлүүд бол өгсөн. Би түрүү ярьсан энэ одоо төслийн маань дагаж одоо Монгол Улс их хурл баталсан төслийн бичиг баримтыг дагаж энэ төслийн гарын авлага гэж байдаг. За гарын авлагт одоо ингээд тусгагдсан зарим ажлууд жишээ нь одоо өнгөрсөн хугацаанд 19-20-оос 20 оноос одоо 2026 хүртэл 6 жилийн хугацаанд наад дид үтцийн чиглэлээр хийгдсэн ажлууд байна. Тэ улс орон нутгийн төсвөр ч юм уу хийгдсэн ажлууд байна. За мөн хөдөө аж ахуйн салбарт бас одоо энэ олон улсын өнөөгийн эдийн засгийн нөхцөл байдал үн ханшны өсөлт дээрээс нь одоо энэ мал аж ахуй бэлчээр байгаль орчинтой холбоотой ингээд өөрчлөгдсөн юмнууд их байна. Тийм учраас одоо энэ зарим төслийн гарын авлагтаа зарим өөрчлөлтийг хийгээжээ. Энэ төслийн бичиг баримтаас яг зорилгот нийцсэн хөдөө аж ахуйн салбарыг дэмжих тодорхой ажлуудаа та нар гаргаж ирээ гэдэг юм чиглэлүүд өгсөн. Тэгээ одоо эх 7 хоногт бол баруун 3 аймгийн засаг дарга эдийн засгийн хөгжлийн сайд дээр бол бид нар бас танилцуулга хийх гэж байна. Тэгээд юус энэ дээр бол яг дэд үтцийн чиглэлээр танаа орон нутагт тулгарч байгаа яг ямар асуудал байгаа юм. Одоо энэ төслийн бичиг баримт загсан ямар ажлууд нь хийгддэг байгаа юм. Энэ дээр ингээд шийдлүүдээ гаргаад за мөн одоо хөдөө аж ахуй дээр тулгарч байгаа ямар асуудлууд байгаа юм. Гэх мэтлэнгээр одоо жишээлбэл Ховд аймагт бол одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар томоохон одоо үйлдвэр технологийн парк за түүний одоо дэд бүтцийн асуудлууд ингээд шийдтсэн байна. Тэгэхээр энэ дээр давхардуулж та нар дахиж хөдөө аж ахуйн парк тий агро парк байгуулах шаардлагагүй зөвхөн одоо тэр бүтээн байгуулалт хийгдсэн бүсэд орох хувийн аж ахуйн нэгжүүдэд зориулсан тэр хөнгөлөлтөй зээлийг олгооч. За нөгөө талдаа энэ баруун бүсийн хүнсний аюулгүй байдал хүнсний хангамжид та нар үр дүнтэй энэ төслөө зарцуулаач. Ягаад гэвэл баруун түрүүн гээд өмнө одоо социализм үед бас 40 гаруй мянга эргэлтийн талбайтай Улаанбаатар газар тариалан хэрэгжүүлсэн бүс нутагт та нар тэр усжуулалтын асуудлын дэд бүтцийн асуудлыг шийдэж өг. Тэнд 20 гаруй мянган эргэлтийн талбайг дахиж сэргээ. Энэ иргэд аж ахуйн нэгжүүд Улаанбаатар тэжээл ургамал тарьгээ. Энд нь тэр энэ төслийн хөнгөлөлтөй зээлүүдээс зарцуулаа. Тэгээд түүнийг дагсан баруун бүсд одоо хувийн хвшил тэнд чинь гурилан үйлдвэрээ барих гэж байна. Ингээд энэ одоо зарцуулж байгаа зээлийн хөрөнгө үр дүнтэй юм зарцуулаа гэдэг ийм асуудлууд ярьсан. Тэгэхээр бид нар бол бас Улсын хөгжлийн банк одоо энэ зөвлөх компаниудтай ярилцж энэ төслийн гарын авлагт бас зарим төрлийн өөрчлөлтүүдийг хийж бид нар энэ нэгд Монгол улс авсан зээлийг үр дүнтэй дараа нь өөр дүнгээ өгөх
баруун бүсийн одоо гурилын хангамжийг хангах одоо дандаа импортын эсвэл одоо Улаанбаатараас хүнтэй гурил идэж штэ. Энэ одоо хаараат байдлаас гарахад тухайлбал одоо энэ төсөл томоохон үүрэг гүйцэтгэх ёстой. Тийм. Гэдэг. За тэгээд ер нь бол баруун бүсийн нутаг бол одоо хамгийн одоо ганц нэр үүсэж байгаа. Дээр нь бол одоо өвөлдөө бол маш одоо хөтөн. Энийг одоо мал аж ахуйн салбарын маань давж гарахад бас хүндрэлтэй. Жил ирэх тусам одоо төв рүүгээ энэ одоо төв дагсан аймагуд руугаа энэ баруун малчт маань нэлээд одоо нүүдэл судал хийж шилжиж ирсэн шүү дээ. Тэгээд тэнд бол эдийн засгийн малны эдийн засгийн эргэлтэнд ороод багасаад байгаа биш. Шилжих нүүдэл хөдөлгөөн их байгаа учраас ингээд төвийн бүстэй нүүж ирээ. Төвийн бүс маань одоо дахиад бэлчээргүй болоод малын тоотлого нь огцсон өсөөд. Тэгэхээр тэр баруун бүсэд малчид яг ямар таарсан мал аж ахуйг хэрэглэх юм. Тэр нь яг эдийн засгийн үр өгөөж өгөх юм. Мал сүргийн бүтцэн нь ямар байх юм, тоо толгой нь ямар байх юм, эндээс ямар одоо ашиг шим гаргах юм. Зөвхөн одоо мал махаал ингээд борлуулад авах уу, бусад гарч байгаа бүтээгдэхүүн түүхий эдийг яаж боловсруулах юм. Тэнд нь яаж боловсруулах үйлдвэрүүдийг дэмжих юм. Тэндээс гарсан бүтээгдэхүүнийг анхан шатны, дунд шатны боловсруулалтыгээд Улаанбаатарт байгаа эцсийн боловсруулах үйлдвэрүүдийг түүхий дээр хангах юм. Улмаар дотоодынхаа хэрэгцээг хангаад буцаад энэ хүдээчүүн бүтээгдэхүүнийг энэ Евразийн зах зээл бид нар яаж экспортлох одоо татваргүй болчлоо шүү дээ. Энэ рүү чиглэсэн л экспортлын бодлогод энэ хүдээчүүн салбарын гарч байгаа бүтээгдэхүүнийг оруулах хэрэгтэй гэсэн юм. Гол ийм том зорилтуудыг хэрэгжүүлэхэд энэ төслийн үр өгүүлэх өгөхтэй гэж үзэж байна. Тий. Тэгээд бас ингэж бодогдож байна л да одоо энэ баруун бүс маань одоо яг энэ төсөл хэрэгжснээр ялангуяа энэ үр өгөөж нь хэнд очих юм мэдээж хэрэг ард иргэд бизнес эрхлэгчид тийм ээ бас энийг би сайн ингэж бодлоо л да саяхан одоо Төв Азийн бүс нутгийн одоо энэ КПК орнуудын эдийн засгийг хамтын ажиллагааны одоо энэ хамтарч ажилладаг байгууллагуудын удирдлагууд уулзалт болсон. Тэгэхээр зэрэг баруун бүс одоо энэ нөгөө КПК орнуудад 11 улс орн байгаа шүү дээ. Тэгээд тэр одоо коридор үүсгээд эдийн засгийн одоо үр өгөөжөө нэмэгдүүлэхийн тулд айгүй олон сайхан ажил хийгдэж байгаа юм байлээ. Тэгэхээр зэрэг магадгүй энэ бүхэн энэ төсөлтөд бас уялдаж холбогдоод одоо тэр иргэдийн нэмүү өртөг шингээсэн тэр бүтээгдэхүүнүүд одоо ингээд бас зах зээлдээ дэлхийн зах зээл дээр гарах ийм бас боломж байгаа харагдчихлаа л та. Тэгэхээр одоо энэ таны хэлснээр одоо иргэд мал аж ахуй буюу хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнд нэмүү өртөг шингээгээд тэрийг экспортлох юм бол одоо бас энэ төслийн нэг хэсэг үр ач холбогдол нь бол бас тодорхой гарах байх л та. Манай Монголд бол маш олон сайхан шинэ брэндүүд гарч ийн штэ. Дэлхийн эко брэндүүд бас гарч ийн те. Тэгэхээр энэ талаас бас ач холбогдолтой байх гэдэг үүднээс би Азийн хөгжлийн банкнаас одоо таны саяны ярьсан одоо энэ зээлийг одоо ямар шалгууртай, ямар хүмүүст, ямар одоо бизнесийг дэмжиж өгөх боломжтой байдгийн болол гэж асуух гэдэг. Өөр хэмжээний ногоон сангаас одоо зээл болон буцалтгүй тусламж хэлбэрээр одоо их хэрэгжиж байгаа. Хөнгөлөлтийн зээлийг бол бид нар түрүү хэлсэн хөгжлийн банкар дамжаад тэдний охин компани Замун одоо арилжааны банкар дамжаад нэлээд хөнгөлөлттэй нөхцлөөр бол бид нар зээл олголт хийнэ. 3 цонхоор хүү багтай урт хугацаатай. За тэгээд нэг нь мэдээд тийм бичил зээлүүд байна. Одоо өөрийнхөө орлогыг нэмэгдүүлэх гэж байгаа. За тэгээ ер нь бол бүгдээрээ аль болох одоо энэ бэлчээрийн ашиглал, бэлчээрийн ургамал тариалах, энэ бэлчээр, за малын чанараа сайжруулах, за мал үржилт нь анхаарах, за мөн одоо энэ тэрийг чиглэсэн малын эрүүл мэндийн хувийн нэгжүүдийг бас энэ зээлийн хөрөнгө оруулалтаар дэмжих. Гэхээр ерөөсөө цэвэр ихэнхдээ энэ хөдөө аж ахуй нэмүү өртөг шингэсэн тэр одоо хоршоод одоо анхан шатны боловсруулах одоо үйлдвэрүүдэд анхны үйлдвэрүүдэд, гурилын үйлдвэрүүдэд гэх мэтлэнгээр бас томоохон бас бизнес эрхлэгчдэд экспорт руу чиглэсэн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд рүү чиглэсэн одоо ийм зээлүүдийг өгнө. За энэ нөгөө манай энэ бүсийн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын сан гэж жираф сан гэдэг дээр манай одоо манай санхүүгийн нэлээд чадвартай 5 зөвлөх дотоодын зөвлөхөр ажиллаж байгаа. Эдгээр маань одоо бусад одоо арилжааны банкаас гарч байгаа зээлүүд
бусад одоо төрийн хөнгөлөлттэй зээлүүдтэй бас ялгаатай бас шалгуур нь ямар байхын яг ямар зээлийн бүтээгдэхүүн байхын гэдэг дээр бол одоо ажиллаж байна. За бид нар бол яг энэ сан бүрдүүлэх, сан байгуулах, санхүүжилтийн татах бүхий л одоо бодлогын бичиг баримт, гэрээ хэлцээр холбогдох одоо засгийн газрын шийдвэр, хөгжлийн банк, санхүүгийн зохицуулах хорооны шийдвэрүүдийг сая өнгөрсөн 2 сарын хугацаанд бол бүгдийг нь одоо хийж чадсан. Одоо уур амьсгалын Монгол сангаас санхүүжилт авахар бид нар өсөлтүүдэд илэрхийлсэн байна. Тэгэхээр эхний ээлжийн $4 сая буюу 15 тэрбум төгрөг орж ирэх юм бол бид нар одоо ирэх одоо намар 9-10 сараас бол одоо зээлийн бүтээгдэхүүн гаргаад эхэлнэ гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тий. Энэ дээр бас нэг санал хэлэхэд байгаа. Зээлийн бүтээгдэхүүн зээлийг ингээд одоо яг олгодоод эхлэхээр нэлээд томоохон аж ахуйн нэгжүүд тий бас ингээд их хэмжээгээр ингээд урт хугацаатай юм боломжийн зээлийг авчдаг. Тэгэхээр миний бодлоор жижиг бизнес эрхлэгчд, жижиг дунд үйлдвэрлэгчд, хуваарай бизнес эрхлэгчд гэдэг юм одоо бас хоршоо болцсон байгаа шүү дээ хөдөө орон нутгаарч. Энэ бизнес эрхлэгчдийн одоо бизнесийг дэмжиж одоо тэр нөгөө эко брэнд болгосон бүтээгдэхүүнийг бас дэмжиж энэ дээр бол зээл олголтыг жаахан ахиухан ийм одоо боломж өгөөсэй л гэж хүсэж байна л да. Яагаад тэгэхээр бизнес эрхлэгчдэд ингээд уулзж байхад энэ дээр л их асуудал гардаг. Урт хугацаатай хүү багтай ийм зээл байл бид ингэх гээд байна гэж. Тэгжээж эн чин тэр иргэдийн одоо хийж байгаа бизнесийн үр ашиг нэмэгдэх юм бол мэдээж хэрэг одоо улс орны ч гэсэн эдийн засгийн өсөлтөнд чухал үр ашигтай ийм байх болов уу гэж. За энэ санал юм да. Одоо ингээд би түрүү хэлсэн нөгөө манай зээл чинь 3 цонхоор гарна гэдэг шүү дээ. Нэг нь бол ингээд арилжааны банкудаар дамжаад жижиг дунд одоо бизнес эрхлэгчд зориулсан зээл гэдэг. Одоо бид $37.5 сая зээл биш. Тэрний $20 сая нь бол бүрийн жижиг дунд бизнес эрхлэгчд зориулна. Бүр дахиад нэг 10 сая нь бол арай нэг том дунд. Тэгэхээр ихэнх зээлийн маань ихэнх нь бол одоо энэ жижиг зээл тийм байна. Малчт руу, оршууд руу чиглэсэн юм зээлэн зарцуулагддаг. Тэгээд энэтэй бас холбоод ингээд ярихад за энэ төслийн чинь бас нэг хэсэг нь ерөөсөө нөгөө агро бизнес сүлжээ одоо агро бизнесийг дэмжих зорилготой хийгдэж байгаа. Та энэ талаар нэг яриад өгөөч. Энэ дотор бол ерөөсөө тэжээл одоо хуучин энэ нөгөө нэг баруун 3 аймагуд дээр чи одоо социализмын үед нөгөө бэлчээрийн дааз бэлчээрийг сайжруулахад чиглэжсэн услагаанууд хөв цөөрөн байгуулагдажсэн юмнууд маань ингээд одоо ингээд хаагдцсан эвдэрч гэмтсэн ашиглагдахгүй байгаа. Тэрнээсээ болоод нөгөө бэлчээргүй болцсон, нүүдэл суудал наалс хол болцсон. Ийм асуудлууд байгаа. Энэ дээр тархмал болсон. Тэгэхээр бол жишээ нь Увс аймгийн Тарилан сум, Увс аймгийн өмнө говь сумдад бол одоо энэ хуучин хөв цөөрмүүдийг нь сэргээгээд за нэг сумд 200-аас 300 га, зарим сумд бол 3000 га хүртэл одоо ийм бэлчээрийн услагааны системийг нь сайжруулах ийм одоо бас хөрөнгө оруулалтын төслүүд байгаа. За дээрэс нь одоо агр бизнес дотроо бол одоо энэ өртгийн сүлжийг бий болгох. Одоо яг малчтаас гарч байгаа түүхийд болгон одоо аймгийн төвд дээрх одоо үйлдвэр технологийн парк юм уу дээр ч паркууд дээр түүхийд болж очиж. Заавал Улаанбаатар руу гэдэг ингээд. Заавал Улаанбаатар руу гэхгүйгээр. Тэгэхээр энэ дээр одоо яг малын зохистой харьцаа тэг малын тоот болгоо малын чанар чинь ямар байх хэвээр энийг хэрхэн яаж одоо бойжуулж тэжээхээс ахгуулаад тэгээ тэр маань одоо нэлээд тийм өртөг шингэсэн төвшөнд нь очихоор нь одоо бүхий л одоо түүхийдийг ашиглах зөвхөн одоо мах одоо юу гэхгүйгээр мах сүгэ зараад цагаан илгээ зараад авахгүйгээр заавалжгүй одоо энэ арь ширийн эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах техникийн чанарын асуудал. Гол нь одоо нэг жишээ ярих юм бол тухайлбал одоо хонь дээр авч үзье. Хоньыг за хург төлөлөөд 45-аас 50 хил татаад за голууц нь 20-25 хил мах болж иж одоо эдийн засгийн зах зээл дээр гарч штэ. Тэгэхээр бол тэр хоньыг хургийг бол 3-4 жил тэжээж тэмжээнд төрч. Тэгэхээр бол 3 жил дараалж өвлжүүлж, хаваржуулж, зарж тэр. Тэгээ өөрийнхөө тэр одоо
голууцад жин төрхийн тулд өөрийнхөө өртгийг үл чинь 3 дахин бараг гарсан зардлыг бий болгож. Тэгэхээр хураг хавар төрлөө давхар ямар нэмэлт тэжээлүүд хэрэглэхийн дагаад одоо ихийн сүйтэйг явж байгаад хаврын анхны одоо ногоотой залгахын тэгжээж тэр тэгжээжсэн хураг ногоотойгоо залгаад намар гэхэд шууд тэр 40-50 хил дээр голууд жин очих тийм хүртэл одоо ийм төслүүд байна. Тэгэхээр өвлжүүлэхгүйгээр хавар төрсөн хураг 11 сард ядлахад тэр 20-25 хилгийнхэн голуузыг хангаж чадж гин гэдэг маань 3 жил тэрийг өвлжүүлэх гэж дахиж зардал гаргахгүй. Дахиад тэрийг дахиж дараагийн хавар нь одоо бэлчээрт гаргаж тэжээхгүй. Энэ маань өөрөө тэр бэлчээрт цаанаа нөлөөлж байна. Тэр тухайн жилдээ шууд тэр малчтын орлого болж байна. Тэгээд тэгж бэлдсэн тэгж өнгөлжөөгүй, арьс ширэн сунаагүй, агшаагүй хоньны нэхий бол тухайлбал хамгийн чанартай нэхий. Тэрийг бол шууд одоо дахин нэхий бол шууд боловсруулалтанд өндөр үнэтэй авах боломжтой. Тийм байна л да. Ингээд одоо суур бид нар одоо өөрчлөлтүүдийг хийх, малчтын орлогыг нэмэгдүүлэх. Тэгээд энд одоо орлого маш сайн одоо орлого олж байна. Хөнгөлтэй зээл олдож байна. Бидний амьдрах орчин сайжирч байна гэж одоо бидний төслийн үр дүн гарах юм бол энэ хотдох суурьсан одоо орон нутагт очиж амьдрах хөдөөрөө чиглэх тийм саарн одоо төвлөрөл багсгах гэдэг л ийм гол бас зөвлөлтийг өмнөд тавьж байгаа. Тий. Тэгээ яг саяны ерөөсө гол юм хөдөө аж ахуй мал аж ахуй за мал дээр гэхтэл одоо яг саяны таны хэлснээр одоо тэр ашиг шим зүгээр малын зараад нэхийг ингээд худалдах ш тэ. Одоо саяны манай энэ арьс ширний үйлдвэрийн ялангуяа Булгар хувьсат компани захирал бас Баттүшиг захирал ярилцаад хэлж илвэсэн л та. Ерөөсөө Италийн ч юм уу аль нэг технологи ингээд одоо бүх сайхан югаар хийж болж байна. Гол нь манайх бас яг тэр суурин дээр бэлтгэл гол суурин дээр тэр малчтын малаа одоо тэр арьс ширийг авахын тулд хамаа намаагүй л одоо ингээд гараараа ингээд яадаг. Энэ минийг одоо тэр үндсээр одоо өөрчлөөд эхлүүл энэ төсөл маань маш олон салбартай уялдаа холбоо нэгтэй үр дүн өндөртэй л байх нь гэж ойлгогдчихлээ. За одоо энэ дээр бас ингээд ярихад за агро бизнес эрхлэгчдийнхээ одоо холбоод ингээд яриллаа. Цаашид бол одоо энэ за одоо нүүрс төрөгч одоо шингээлт багасгаа те энэ төсөл хэрэгжснээр ингээд бизнес эрхлэгчдийн ч юм амьдрал аж ахуй ингээд одоо нэмэгдэн шүү дээ. Одоо сайжраад тогтвортой сайхан амьдрах нөхцөл бас бүрдлээ гэж болоо. Тэгээд яг энэ нэгдүгээр үе шатаа дуусгаад хоёрдугаар үе шат руугаа орвол одоо дараагийнх нь одоо тэр хоёрдугаар үе шат хэрэгжүүлэх тэр аймаг сумдууд нь ямар аймаг сумд байх вэ? За тэгэл Уранга Төвс Сэлэн гэл дараагийн 2 дугаар шатанд бол 8 аймаг байгаа. За тэрний дараагийнхтэр бол нэг 5-6 аймаг байгаа. Тэгээ ер нь бол гол нь ингээд 1-р үе шатныхаа ажлыг бид нар үр дүнтэй энэ жил за эх жилийн өдөрт гэхэд бас нэлээд том үр дүн гарсан байх юм бол дараагийн үе шатны одоо зээлийн хилцээр Аз хөгжлийн банктай байгуулах хэрэгтэй. Энэний бэлтгэлийг хангахын тулд энэ 1-р үе шатны ажил маань маш сайн явагдах. Тий. Ёстой. Түрүүний ярьсан алдсан алдаагаас давтахгүйгээр 2 дугаар үе шатны санхүүжилтээр явах хэрэгтэй. Шатн дээр хэрэгжсэн үр дүнгөө өгсөн ажлууд бол 2 дугаар үе шатны үндсэн одоо тэзүү бэлтгэл ажил болоо явчих учраас бол бас нэлээд гайгүй явчнаа гэсэн юм. Бидний 2 дугаар үе шат гэдэг байгаа маань одоо бол энэ төлөвлөснөөр 2026-аас 2031 он хүртэл байна тий. Таны дурсан саяны аймагуудаар. За ингээд та одоо яг энэ нэгдсэн төсөл хэрэгжүүлэх нэгжийн зохицуулагчийн хувьд за энэ том төслийг одоо бас одоо ингээд баруун бүсийн нутгаар хэрэгжүүлээд явц ингээд иймэрхүү байдалтай явж байна. Гэтэ та одоо яг ингээд яг түрүү та санаа зовсон нэг асуудал байна уу гэж яриадсан би та сая хэлсэнгүүл дээ би дахиад л асуумаар байна. Яг ингээд баруун бүсийн одоо энэ дэд үтсийн ажлыг явуулж яхад ч юм уу одоо энэ санхүүжилтээ авцсан байсан ч гэсэн тулгамдсан нэг асуудал байна. Санаа зовоож байгаа асуудал юу вэ? Одоо ингээд аймаг орон нутгийн зүгээс бол одоо яг төслийг бол нэлээд сайн хүлээлттэй дэмжиж байгаа.
За яг ингээд нөгөө зураг төсвийн үйл ажиллагаа маань байгаль орчны наривчлсан үнэлгээнүүд маань хийгдэхээр энэ одоо оролцогч талуудын маань дахиад одоо энэ цаг хугацаа алдсан асуудлууд маань гайг байгаасаа гэж ингэж бодож байна. За мэдээж одоо малчтын мэдлэг чадвар за өнөөгийн одоо яг тэр бизнес эрхлэх нөхцөл байдал за тэгээд одоо энэ бас суур одоо энэ удаачхан салбарт тулгамдсан нэлээд хүндрэлтэй асуудлууд буцаж одоо нэгдсэн ойлголтод төрж сэргэхэд бол дахиад хугацаа алдах юмуд байх вэ гэсэн юм боломжлууд бол бас байгаа. За ер нь бол яг одоо нөгөө манай бүрэлдэхүүн хэсгийн маань гол зорилго бол нэг талдаа одоо энэ яг өнөөдрийн нөхцөл байдал одоо амьдарч байгаа ард иргэдээ амьдарч байгаа нөхцөл байдал за мөн малчтын нөхцөл байдал малын тоо толгой за энэ бэлчээрийн дац энэ болбогдох мэдээллүүдээр суурилсан нүүрс эзэслийн ялгарл ямар байгаа юм бэ гэдгийг хэмжих. Тэгээд энэ төслийг хугацаанд дуусгахад ямар болох юм бэ? Ямар өөрчлөлт гарах юм бэ? За энэ дундаас бид нар бол тодорхой хэмжээний тэр карбон кредит гэдэг олон улсын зах зээл дээр бас борлогдох боломжтой нүүрс төвчлийн хийг хэр шингээснээрээ зах зээл дээр бас тодорхой хэмжээний үн өртөгтэй ийм зах зээл рүү Монгол улсын энэ төслийн үр дүн шилжиж орох. Энэ бэлтгэлийг хангах, бүр карбон кредит олон улсын зах зээл дээр гаргах гэсэн бас нэлээд маш том сектор бүлэг том ажил байгаа. Энэ рүү чиглэсэн маш нарийн тооцоо судалгааны ажлууд хийгдэнэ. Баруун бүсийн одоо энэ орон нутагт хэрэгжих энэ төслийн явцад ажлын байр нэмэгдэх үү? Хэр зэрэг нэмэгдэх үү? За бид нар дээр бол энэ дээр баг нийт шугамаараа 5,000 гаруй ажлын байр нэмэгдэнэ гэсэн юм зорилт байгаа. Ажлын байр нэмэгдснээр мэдээж хэрэг тухайн орон нутгийн хүмүүсээс гадна одоо Улаанбаатараас ч юм уу энэ төслийн дагуу одоо бас суурьшаад ажиллах амьдрах боломж нь одоо ингээд сайхан дид үтцэн болчих юм бол бас ингээд төвлөрлөөс гараад очих нь шүү дээ. Тэгээд 5,000 ажлын байрыг одоо энэ нэгдүгээр үе шат хэрэгжих зөвхөн баруун бүсийн хувьд хэлж гинөө эсвэл тэгээ баруун бүсийн хувьд хэлж байгаа. Дээрээс нь сая одоо бид нар сая нөгөө бүрэлдэхүүнийхээ анхны одоо зөвлөх компанитай бол 3 аймагта ажилласан. Тэгэхэд аймгийн орон нутгийн удирдлагуудын танилцуулж байгаа байдал бол одоо аль аймаг дээр нь онцлогтой. 3 аймаг гурлаа бас гадагшиж чиглэсэн бомбттой. За тэгээд сүүлийн үед бол мэдээж энэ дид бүтцийн хөгжил сайжирсан, дид бүтц сайжирсантай, орон сууцчууд ихсэнтэй холбоотой. Тухайлбал усад бол одоо тэр гадны одоо туваагийн одоо бизнес эрхлэгчид худалдаа авахчд орж ирж бизнесийн зах зээл нэмэгдэж байгаатай холбоотой. Одоо хуучин бол одоо хот руу чиглэх, оюутнууд төгсөөд хотод ажиллах ийм байсан бол одоо бүгдээр орон нутагт ирж ажиллах амьдарч байна. Тэгэхээр л яг манай дид бүтцийн хэсэг бол яг тэрлүү чиглэсэн одоо дутагдaltaй байгаа дид бүтцүүдийн шийдэж өгнө. За тэнд нь таарсан одоо орлогод нийцсэн орон сууцнууд баригдаад залуу гэр бүл хямд төсөр тийм орон сууцнд амьдрах одоо нүүрс хүчлийн баг шингээсэн одоо эрчим хүчний хэмнэлттэй ийм орчинд амьдрах ийм нөхцлүүдийг бүрдүүлэх. Нөгөө талдаа энэ мал аж ахуй хөдөө аж ахуйс орлого нь нэмэгдээд ирэх юм бол те. Одоо энэ малчт арай залуужих. Тэгээд энэ төвлөрөл саарахад үр дүнгүй өгнө гэсэн юм л. Ингээ баруун бүсийн одоо яг энэ хэрэгжүүлж байгаа энэ төслийн эхний үе шат ямар ч байсан тэгээд санхүүжилтээ авцсан 270 сая $200 гэдэг бол баггүй бас чамлалтгүй их мөнгө. Тэгээд энэ одоо яг хөгжүүлэх одоо энийг хэрэгжүүлэх явцсан миний хувьд бол нэг хугацаан дээр зовоод байгаа юм. Тэгээд хугацаа нь одоо тэгээд бас хойшлох юм бол дараагийн үе шатынхаа санхүүжилтийг авах хаа гэж бас итгэж бодож байна. Мэдээж энэ одоо төсөл хэрэгжснээр маш олон салбар холбогдож төр хувийн хөвшил бизнес эрхлэгчид бүгд одоо ингэж уялдаа холбоотой ажиллаад мэдээж Монгол Улсын эдийн засагт бол экспорт импортын тал дээр ч гэсэн маш одоо өсөлт дэвшил гарна гэдэгт бол би итгэлтэй байна. За ингээд хоёлаа ямар ч гэсэн өнөөдрийн дугаараараа бас ингээд нэг ерөнхий одоо ийм бас төслийнхөө танилцуулгыг нэг хийлээ. Дараагийн дугаараар бас яг ингээд салгаж хөдөө аж ахуй
Мал аж ахуй. Бизнес гэдэг юм уу. Тэр нэг орлогод нийцсэн орон сууцны хөтөлбөр надад бас их таалагдлаа л да. Тэр одоо жишээ нь одоо баруун бүсийн хувьд бол орлогод нийцсэн тэр орон сууц нь хэдэн хүний одоо хэдэн айлын ч гэдэг юм тий орон сууц баригдах тийм одоо төлөвлөгөөтэй. Тухайлбал одоо нэг айл нэг 0 одоо өөртөөх нь 0.7 газар өмчлөөд авцсан газруудтай байна шүү дээ. Гэр хороолол тэгээд дэд бүтц очоогүй ийм сонгогдсон багууд байна аймагуд дээр. За тэр багууд дээр бид нар тэр дулаан, цахилгаан, цэвэр бохир усыг ингээд татаж аваачид өгөөд тухайлбал нэг 3 айлын 0.7 га дээр бид нар төвлөрлийг биелэх гэдэг. 3 айлын 0.7 гэдэг чинь 2.1 одоо 2100 м2 газар шүү дээ. Одоо тэгээ давхар орон сууц биш. Одоо ингээд яг нөгөө 0.7 га дээр нь дид үтцийн шийдээд тэгээд нэг айлд бол ингээд тэр одоо чинь 2.1 буюу 3 айлын газар дээр 30 айлын орон сууц барих. Тэгээ бүгд тэр хоёр давхар тэгээд төмийн одоо дулаан цахилгаанд холбогдсон, цэвэр бохирт холбогдсон нарны панелаар ашигладаг эрчим хүчил нийлэлтэй орчны тогтчлолттой тийм одоо ийм хорооллын жишг загваруудыг одоо байгуулж өгөх гэдэг аахгүй. Тэгээд тэн дээр газар чөлөөлтийн асуудал тэгээд тэрэнд оролцсон айлууд бол тэр орон сууцнаас хөнгөлөлтөй нөхцлөөр нөгөө зээл газрынхаа зөрүүнд одоо жишээ нь тэр гурван байранд ороод бусадтай юм бол бусад нөгөө сонирхсон бүлгүүд. Тэгэхээр бол тархмал гэр хороол маань ийм нэгтршилтай тэгсэн мөртлөө орчин үеийн нэгдсэн хоёр давхар дид бүтцэнд холбогдсон ийм одоо жишг одоо ийм орон сууцны тийм жишг ийм юмнуудыг тэр талаар одоо ингээд дараа та жишээ ингээд орох юм бол яг манай энэ төслийн нэг жоо хариуцж байгаа мэргэжилтнүүд маань яг одоо зураг төсөвтэй одоо метр квадрат юу гэдэг юугаар одоо ямар материалаар байгаад ямар одоо эрчим хүчний хэмнэлт үзүүлэн ямар одоо ус дулаан ямар боломжтой үн өртөгтэй юмд орохын гэдэг талаар бас наривчлаад бид нар мэдээлэл өгч болно. Тийм манай одоо баруун бүсийн баруун аймагуудын бас оюутан залуучууд хотод ирэл сургууль сураал төгсөөл явах гэж байгаа. Тэгээ манай энэ одоо ярилцлагыг сонсч ивэл бас магадгүй өөр төлөвлөгөөтэй байж болох нь шүү дээ. Буцаад нутаг руугаа очоод орон байртай ажлын байр нэмэгдэх нь ийм сайхан төсөл хэрэгжиж байгаа юм байна. За ингээд тэр орон сууцнаас гадна тухайн баруун бүсийн одоо нийт хүн амын тоо бас өснө. Хүн амын тоо өсгөр тэрийгэ дагаад мэдээж хэрэг маш олон бизнес аж ахуй нэгж одоо ингээд тэнд бас үйл ажиллагаагаа явуулаад түрүүн таны ярьсанчлан заавал бүх юмаа ингээд бариад Улаанбаатар руу ирээд зараад борлуул ихгүй нөгөө агро бизнесийнхаа зарчмаар одоо тэндээ юмаа борлуулаад цаашаа хил гаргах ч юм уу экспорт нэмэгдэх их боломжтой санагдаж байна л да. Та энэ тал дээр ер нь бол яг тэр экспортын тал дээр бүтээгдэхүүнийг одоо манай Монголоос сонирхсан брэнд болгосон тэр бүтээгдэхүүнийг экспортлох одоо тэр эдийн засгийн өсөлтөд дэмжихэд одоо ямар одоо үр дүн ач холбогдлыг тэндээс харж байна та. За нэгдүгürt одоо энэ хөдөө аж ахуйн чиглэлээр боловсруулах за түүх эдийн хангамжид нэмэн өртгөө шингээс энэ бизнесийг дэмжих гэж байна. За энэ маань бол цэвэр одоо баруун бүс нутагт цаашаа бид нар хэл гараад одоо бомбттой. За дээрэс нь Монгол улс сая одоо Евразийн эдийн засгийн комисс болох 5 оронтой бид нар худалдааны төр хэлцээр хэлнэ шүү дээ. Энэ тодорхой хэмжээний 300 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг татруугүй гарах. Тэгэхээр л тэрлүү чиглэсэн бүтээгдэхүүнүүдийн ихэнх нь хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн байх учраас тэд чиглэлийн үйлдвэрлэлийг л бид нар нэмэгдүүлэхэд хувь нэмрээ оруулах чадах юм бол цэвэр экспорт болно. Мал аж ахуй тэр дундаа мах тэгээд одоо арьс ноос нуулуур бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх одоо зорилго тавьж байгаа шүү дээ. Тий. Тэгээс Евразийн худалдааны хэлэлцээр энийг бид нар бас дараа нь тусдан сэдв болгож бас ярилцах гэж байгаа. Энэ олон татваргүй болгосон энэ том боломжийг бол бас иргэд бизнес эрхлэгчид баруун бүсийнх маань бас ашиглавал их зүйтэй боломж байна тий. За ингээд та тэрийг өнөөдрийн ярилцах цаг маань дууссан байна. Ингээд
манай Спутник Монгол 92.5 радиогийн маань урилгыг хүлээн авч манай бизнес эдийн засгийн тэнхлэг нэвтрүүлгийн зочноор ярилцсан одоо инх амар зохицуулагч танд маш их баярлалаа. Танд энэ том төслийн ажлын одоо явцыг цаашид хийх хэрэгжүүлэх ажилд одоо чин сэтгэлээ зориулж хамт олноороо ингээд шургуу ажиллаж байгаа талархал илэрхийлээ. Тэгээд танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа.